Намаг курсд авахдаа мөнгө чалдагдав. Би одоо энэ Монгол банкнд ажиллаад 23 жил болж байна. Тэг хамгийн анх орохдоо бол тоочор орж ирсэн. Одоо бол алх тоочор ажиллаад хэдийн бас нэг 13 жил болсон байна алх тоочор. Өмнөх тоочныхаа бас залуу халааг аваад нийт Монгол банкныхаа ажлын албан хаагчдад эрүүл чамртай хүнсний матрадаар хоол хүнс үлдэх гэж гол зорилгоо олгоод ажиллаж байна. Миний хувьд бол яг энэ Монгол банкыгаа бол өөрийнхөө хоёр дахь гэр ормын гэж боддог. Тэгээд энэ залуучуудыг өөрийнхөө хүүхдтэйгээ зөөрлж одоо өглөө ажилтнаа ирэхэд нь эхний одоо цагаа хоол ч юм уу өдөр яг цайныхаа цагаар үндсэн хоол 1-2 тоор хоолтойгоо хэнийг ч гомдоохгүй дурдуур гарсныгаа ундаалал хаавар гарсныгаа хооллоод явна гэдэг шиг ажиж амьдарч байна. За сайхан ургамлын дос юугаа авчирж байна вэ? Оливийн дос ургамлын дос авчирсан. А цайны сууё. За хийцтэй цайтай юм биш үү хүмүүд ээ? Манай одоо энэ ажиж байгаа банк бүрэлдэхүүн маань их залуу тоорч хэрэгтэй болсон сүүлийн үед. Тэгээд тэд нартаа яг одоо энэ сэшмээ баримтлаад зааж сургаад одоо яг цайны газар маань хамт нэг 14 хүний бүрэлдэхүүнтэйгээр нийт ажлын албан хаагчтай ингээд үйлчлэл явж байна. Чи маха ирчиж байгаараа наад зуу салаатны маха ирчиж байгаараа. За наад ногоог чи авчи ихнийхийг нь. За миний хувьд анх мэрэгчлээ сонгохдоо зураач болох гэж боддог байсан юм. Тэгээд багасаа их зурдаг байлаа. Тэгээд аавынхаа хүсэлтээр энэ тоогооч гэдэг мэрэгчлийг сонгосон. А тэг өөрөчлөсөн багтаа бас их зүгээр байдгүй юм шиг үзсэн юм шиг. Цэцэг навчиг хүртэл хоолны материал болгож хөшөглөөд бас гэрийнхнийгаа ихэд инээлгэж бас үйлч байжсан. Тэг хэдий тоогооч одоо 35 жил болцсон байна. Эхний алхсан үндэсний төв, тэгээд Москва ресторан, үндэсний телевиз, Монголын үндэсний телевиз дээр ингээд бас давхар ажил хийж үзчихсэн юм. Тэгээд дараа нь мантхоч чуштууд гэдэг нэгдлийн албаны дээд зүйлийн харьяа байгуулалтад ажиллаж хагаад сүүлд нь Швейцарт яг юм тоочийн ажлын гэрээгээр бас нэг 2 жил гаруй тэгээд цалин мөнгө орон байрыг нь харгалцахгүйгээр очиж бас тэгж ажиллаж бас өөрийнхөө мэдлэг боловсролыг бас нэг гадны хоол, урдч орны хоол бол ямар гэдгийг сэтгэл судлаж авч хагаад ажиллаж хагаад тэгээд энэ Монгол банкнд орж ирсэн. Эрэгтэй чуд сонголох хувийг эзэлж байгаа. Одоо тоогоч нарын маань хувьд одоо дөрөв сахан шижгэлсэн залуучуудтай ажиллаж байна. Нэг эмэгтэй тоочтой, дөрөв эрэгтэй тоочтой. Давсалсан өгөрцөө авъя, сүү нэг хайрцаг. Өглөө ажилдаа орж ирээд байж хахад энэ хідэн ширм тэгээ тооны дундуур яг хүүжихэд баг нөг гэр орны арын баг зовлон жаргал бүгдийг марцчдаг хэсэг хугацаанд айгу олон мэрэгчл агуулсан юм шиг санагддаг. Энэ хүнд ямар юм хэрэгтэй аа. Яг юунд аль эргэнтэнд нь дохтохоор хоол хүнс бэлдэж өгөх үгээд бас ажилчдынхаа бас хүсэлтийг харгалцдаг л да. Одоо мах гүйдтгүү бол цагаан хоол хийж өгч юм уу? А яаж ч аваад ирсэн бол би хөнгөн зуур шуртал ингээд хийгээд нэг хүнийг чсэн гондохгүй болсон гэж л бодож байна. Миний хаашлынхаа хажуугаар цэцэг тарих баг зэрэг хобито хойд байрандаа ахтаж гэсэн нэлээ их цэцэгтэй байсан. Тэгээд нөгөө талын шинэ байранд нүүж авч орж ирээд тэгээд том жижигэр нь бас ангилаад тэгээд бас хүн хоолтой сууж байхдаа бас хараад бас нэг кафта ах юм уу гэж үзсэн. Нэг хоёр тас агарын цэвэршүүлээд нэг анхаасан том заал байж хаа бас төрөлрийн цэцэг байв бас гоё юм уу гэж боддог. Тэгээд энэс мань бас үндэсж өрсөлдүүлж бас ингээд дээд доод хавтад мань бүгдээрээ л авдаг л та. Тэрэнд бас баярлна. Билэглэл тавьчих шүү дээ. Одоо банкнд ажилд ороод байж хад 83 жилийн болоод байжсан бол одоо тэрний араас 90 жилийнгээд одоо ингээд 100 жилийн гэдэг гэж хад бас 100 жил бол бас их ховхон тоо. Тэгээ яг энэ цаг хугацаанд энэ үед ингээд ажиж амьдарч байгаа бас их баяртай байгаа. Тэгээд надаас өмнө ажиллаж байсан Монгол банкныхаа ой тоогоч нар бадам аргачаа бадам сайн юм нартаа 100 жилийн баярын мэндийг тэгээд ирүүлэх гац хамгийн сайн зүйл мэд. Үсэ өрөө ёо.